төрдөг тийм ээ. Тэгвэл өнөөдөр Есүс явахдаа ариун сүнсийг үлдээчихэд явсан байгаа. Есүс явахдаа тэр ариун сүнсийг бидний туслагч болгон илгээсэн байгаа. Тэгвэл бидний туслагч болсон тэр ариун сүнс одоо хаана байгаа гэхээр өнөөдөр Галаат 4:6-ыг унших юм бол та нар бол хөвгүүд мөн тул Бурхан өөрийнх нь хүүгийн сүнсийг бидний зүрхэнд илгээсэн байна гэсэн. Тэр сүнсээр аав эцэг гэж дууддаг гэж хэлж байгаа. Юу гэж хэлж байгаа тэр Бурханы тэр бидэнд илгээсэн тэр ариун сүнс тэгээ бидэнд туслахаар ирсэн ариун сүнс одоо хаана байгаа вэ гэхээр тэр бол бидний зүрхэнд байгаамаа гэдэг зүйлийг хэлж байгаа. Нэгсэндээ бидний дотор байгаамаа гэдэг зүйлийг хэлж байгаа. Тийм учраас бид нар тэр ариун сүнсийг бид нар ааваа гэж дууддаг юмаа гэдэг зүйлийг хэлж байгаа. Гэхдээ зарим хүмүүс бол ааваа гэж бас дуудаж чаддгүй хүмүүс үл байдаг те. Гэхдээ бид нар ариун сүнсийг бид нар үнэхээр чин сэтгэлдээсээ Бурханд итгэж түүний ариун сүнсэнд итгэж тэр ариун сүнс бол бидний туслагч юмаа гэдэг бид нар итгэж явах юм бол би тэр өөрийнхөө тэр зүрхтгэл дотор байгаа бидний дотор байгаа тэр ариун сүнсийг бид нар ааваа гэж бид нар дуудаж хэлж чадах болно. Тэгэхээр ингээд Есүс тийм ээ өөрийнхөө хүмүүст өөрийнхөө итгэсэн хүмүүст тийм ээ тэр ариун сүнсийг өгснө гэх юм бол үгүй тийм ээ. Өнөөдөр тэгвэл итгээгүй улсууд яах вэ? Өнөөдөр итгэсэн бидний дотор ариун сүнс байгаа юм байна тий. Өнөөдөр бид нар тэр ариун сүнсээр бид нар хөтлөгдөж өдөрдөгч тийм ээ тэр ариун сүнсээр бид нар ариун сүнсний хүүхдүүд болон бид нар амьдарч байгаа юм байна. Одоо тэгвэл Есүс Христэд итгэдэг бидний дотор ариун сүнс байгаа юм байна. Тэгвэл итгэдэггүй хүмүүсийн донд ариун сүнс байгаа юу тий? Тэгвэл өнөөдөр итгэдэггүй хүмүүст ариун сүнс хэрэггүй юу тий? Тэгэхээр харах юм бол ариун сүнс бол бүх хүмүүст хэрэгтэй. Зөвхөн итгэдэг хүмүүст биш тийм ээ. Ариун сүнс бүх хүмүүст хэрэгтэй. Та нар өөрсдөө Бурханы сүм бөгөөд Бурханы сүнс та нарын дотор оршдог гэдгийг мэддгүй юм уу гэж хэлж байгаа. Өнөөдөр юу гэж хэлж байгаа хүн бүрийг тийм ээ Бурхан юу гэж хэлж байгаа гэхээр та нар бол Бурханы сүм юм аа гэж хэлж байгаа. Энэ сүм болсон та нар дотор Бурханы сүнс оршдог юм аа гэдэг зүйлийг хэлсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр Есүст итгэдэг болон итгэдэггүй бүх хүмүүсийг Бурхан юу гэж хэлж байгаа гэхээр та нар бол Бурханы сүм юм аа гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс донд ч гэсэн бүх хүмүүс донд Бурхан өөрийн сүнсээ байлгахыг хүсэж байгаа. Өөрийнхөө сүнсийг оршин байлгахыг хүсэж байгаа. Тэр хүмүүсийн дотор өөрийнхөө сүнсийг оршин байлгахыг Бурхан хүсэж байгаа учраас өнөөдөр бүх хүмүүс тийм ээ Бурхан өөрийнхөө сүнсийг дүүрэн байлгахыг хүсэж байгаа. Тийм учраас ариун сүнс бол тийм ээ зөвхөн итгэдэг хүмүүс донд байгаа зогсохгүй зөвхөн тэдний амьдрал байгаа зогсохгүйгээр тийм өнөөдөр бүх хүмүүсийн амьдрал тийм ээ ариун сүнс байхыг үнэхээр хүсэж байгаа. Христэд итгэдэггүй хүмүүсийн амьдралд ариун сүнс хэрхэн ажилдаг вэ гэж хэлж байгаа. Өнөөдөр ариун сүнс тэдний дунд яаж ажиллахыг хүсэж байгаа. Өнөөдөр ариун сүнс өнөөдөр бидэнд өөрийнхөө хайрыг Бурханы хайрыг харуулсан шиг илчилсэн шиг тийм ээ Бурханы авралыг илчилсэн шиг ариун сүнс ч гэсэн бас тэр итгэдэггүй хүмүүс донд ч гэсэн өөрийнхөө хайрыг илчлэхийг хүсэж байгаа. Өөрийнхөө авралыг бас илчлэхийг хүсэж байгаа. Өнөөдөр биднийг аварсан шигэ бас Бурхан тэднийг ч гэсэн бас аврахыг хүсэж байгаа байхгүй. Өнөөдөр бид нар Бурханы хайрыг мэднэ. Бүгдээр Бурханы хайрыг мэдэрсэн улсууд. Тэгвэл ариун сүнс бас итгэдэггүй хүмүүс ч гэсэн Бурхан өөрийнхөө хайрыг мэдрүүлэхийг хүсэж байгаа. Өнөөдөр бид нар бүгдээрээ Бурханы тэр авралыг хүлээн авсан байгаа. Харин Бурхан ч гэсэн тэр итгэдэггүй хүмүүсээр ч гэсэн ариун сүнс ч гэсэн итгэдэггүй хүмүүсээр ч гэсэн тэр Бурханы авралыг өгөхийг хүсэж байгаа. Тийм учраас энэ бол тийм ээ бидний үүрэг байгаа. Өнөөдөр бид нар хүмүүсийг сайн мэдээгээр тунхлаж тийм ээ Бурханы хайрыг илчлэх хэрэгтэй. Өнөөдөр бид нар хүмүүсийг дагалдуулж Христийн дотор дагалдуулснаар тийм ээ тэр Бурханы хайрыг бид нар мэдрүүлж чадна. Өнөөдөр хэн нэгэн дээр очиж Бурханы сайн мэдээг ярьж тийм ээ авралыг ярьснаар өнөөдөр тэр хүмүүсийн дотор бид нар ариун сүнсний авралыг дүүрэн сутгаж чадна. Тийм учраас өнөөдөр бүх хүмүүст ариун сүнс хэрэгтэй. Өнөөдөр бүх хүмүүст ариун сүнс туслахыг хүсэж байгаа. Өнөөдөр бүх хүмүүсийг ариун сүнс аврахыг хүсэж байгаа. Тэгээд цааш нь юу гэж байгаа вэ гэхээр Иохан 16-гийн 7-8-ыг харах юм бол хэрүү би та нарт үннийг хэлж байна. Миний явах нь та нарт хэрэгтэй.
Хэрэв би явахгүй бол туслагч та руу ирэхгүй. Харин би явбал өөрөө түүнийг та руу илгээнэ гэж хэлж байгаа. Тэр эрэхтэй нүгэл зөвхт байдал хийгээд шүүлтийн талаар ертөнцийг зэмлэх болно гэж хэлж байгаа. Есүс юу гэж хэлж байгаа вэхээр өнөөдөр би энэ дэлхийгээс явах нь чухал юм а гэдэг зүйлийг хэлсэн баг. Өнөөдөр Есүс энэ дэлхийгээс явахгүй болвол тийм ээ ариун сүнс ирэх боломжгүй юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Тэр туслагч ирэх боломжгүй юм а гэж хэлж байгаа. Тийм учраас өнөөдөр би энэ дэлхийгээс явах нь зөв юм а гэж хэлж байгаа. Явснаар ариун сүнс тэр туслагч та нар дээр ирэх юм а гэж хэлж байгаа. Тэгээ та нарын дотор тэр туслагч байх болно. Тэр зүрхэн чинь байх болно гэж хэлж байгаа. Ингэснээр тийм ээ ариун сүнс та нарт бүр илүү тусалж чадах юм а гэж хэлж байгаа. Ингэснээр тийм ээ тэр гим нүглээсээ та нар ангижрах юм а гэж хэлж байгаа. Ариун сүнс та нар дээр ирснээр та зөвхт болох юм а гэж хэлж байгаа. Ариун сүнс та нар ирж тусалснаар тийм ээ тэр шүүлт тийм ээ тэр гим нүглийн шүүлт та нарт зайлан олох болно. Та нарын өмнөөс тэр ариун сүнс тэр шүүлтийг тэр гим нүглийг зэмлэн зайлуулах болно гэдэг зүйлийг хэлсэн байна. Тийм учраас тийм ээ ариун сүнс Христэд итгэдэг хүмүүстэй ариун сүнс үнэхээр хэрэгтэй. Тэгээ ариун сүнсний үүрэг гэж юу вэ гэхээр тийм ээ Христэд итгэхэд ариун сүнсний үүрэг юу вэ гэж хэлж байгаа. Христэд итгэхдээ ариун сүнс түүний сүнсийг амьдралыг өгснөөр тэр хүн Бурхны хүүхэд болно гэж хэлж байгаа. Өнөөдөр өөрийгөө тийм ээ хэрвээ Есүс Христэд итгэж тийм ээ түүнийг тийм ээ ариун сүнсэнд түүнийхээ өөрийгөө болон өөрийнхөө амьдралыг өгснөөр бид нар түүний хүүхдүүд болж байгаа. Өнөөдөр бид нар Есүс Христэд итгэснээр бид нар түүний хүүхдүүд болсон байна. Өнөөдөр энэ дэлхий дээр байгаа бүх хүмүүс тийм ээ Есүс Христэд итгэснээр тийм ээ түүнд өөрийгөө болон өөрийнхөө амьдралыг өгснөөр түүний хүүхдүүд болж хуурж байгаа. Өнөөдөр бид нар түүний хүүхдүүд. Өнөөдөр Бурхан бүх хүмүүсийг өөрийнхөө хүүхдүүд болохыг үнэхээр хүсэж байгаа. Амен. Бид нар Бурханд итгэснээр бид нар ариун сүнсэнд итгэснээр бид нар ариун сүнсийг бид нар өөрийнхөө зүрх сэтгэл дотор оруулснаар бид нар ариун сүнсний дотор бид нар амьдарснаар бид нар Бурханы хүүхдүүд болсон байна. Бид нар ариун сүнсний дотор бид нар амьдарснаар түүнээс бид нар авралыг бид нар ямар ч үн цэнэгүүгээр бид нар үн төлөлгүйгээр бид нар авсан байна. Бид нар ариун сүнсэнд бид нар итгэснээр бид нар зөвхт нэгэн болсон байна. Амен. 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 Харин өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэдэг хүмүүс Бурханы хүүхэд болох эрхийг тэр өөхөө богжлж байгаа. Тэд цусаар биш, махан биений хүслээрч биш, хүний хүслээрч биш, харин Бурханаар төрөсгөд юм гэж хэлж байгаа. Өнөөдөр юу гэж хэлж байгаа вэ гэхээр тийм ээ хэн намайг тийм ээ хүлээн авна, хэн ариун сүнсийг хүлээн авна, тэр нь Бурханы хүүхэд болох эрхийг өгсөн гэж хэлж байгаа. Амен. Өнөөдөр итгэдэг хүмүүс ч гэсэн тийм ээ Бурханыг тийм ээ хүлээн авах юм бол түүний хүүхдүүд болох боломжтой байгаа. Ариун сүнсийг хүлээж авах юм бол хүлээж авах боломжтой байгаа. Өнөөдөр энд байгаа бүх хүмүүс өнөөдөр бид нар түүнийг хүлээж авсан учраас түүний хүүхдүүд болсон байгаа. Бид нар ариун сүнсийг хүлээж авсан. Бид нар зүрх сэтгэлдээ хүлээж авсан. Ариун сүнс одоо бидний зүрх сэтгэл дотор байх. Бидний нэгсэндээ бидний дотор байх. Тийм учраас бид нар түүний хүүхдүүд гэж бид нар дуудагддаг. Бид нар түүний хүүхдүүд гэдэгт бид нар итгэдэг. Бид нар түүний хүүхдүүд болсон гэдэгтээ бид нар итгэдэг байна. Харин Бурхан ч гэснээр итгэдэг хүмүүсийг ч гэсэн яг бидэнтэй адилхан түүнийг хүлээж аваасаа намайг зүрх сэтгэлдээ ариун сүнсийг зүрх сэтгэлдээ оруулаасаа хэрэг оруулах юм бол бид хүүхдүүд болгож хүлээж авахд Бурхан бэлэн байгаа. Тийм учраас өнөөдөр бид нар Христийн дагалдагч нарыг бий болгох нь маш чухал байгаа. Өнөөдөр хүмүүстэр бид нар очиж тийм ээ Есүс Христийг бид нар ярьж тунгалах нь бидний үүрэг байгаа. Өнөөдөр бид нар Есүс Христэд итгэсэн бидний сайн мэдээнд итгэсэн тэр нэгнийг бид нар дагалдуулах нь тийм ээ бидний үүрэг байгаа. Бид нар тэднийг Бурханы хүүхдүүд болгох үүрэг бидэнд байгаа. Өнөөдөр бид нар дагалдагчнартайгаа уулзж байна уу тийм бид нар дагалдагчнартайгаа 7 хоногт ядаж нэг удаа бид нар уулзж байгаа вэ нүү? Бид нар 7 хоногт нэг удаа ярьж байна. Одоо бид нар коронавирус гэдэг энэ өвчтний үед бид нар очиж болохгүй байгаа ч гэсэн бид нар ярьж байна, уцаар ярьж байна уу те?
бид нар фэйсбүүкээр бид нар харилцаж гин үү? Тэ? Өнөөдөр бид нар тэр хүмүүсийг бурхны хүүхэд болгох тийм ээ үүрэгтэй. Тэгэхээр бид нар өөрийг хүүхэд болгохын тулд бид нар дагалдагч нарын төлөө бид нар юу хийж байгаа бэлээ? Өнөөдөр надад дагалдагч байхгүй болвол бид нар тэр хүмүүсийг бид нар дагалдагч болгох хэрэгтэй. Өнөөдөр бид нар 21 онд одоо 20 онд бид нар дуусаад 21 онд бид нар Христийн дотор нэг хүнийг дагалдагч болгохыг бид өөрөө гаргаж байгаа. Тэгээ бид нар тэр дагалдагчны төлөө бид нар явах нь бидний үүрэг багт. Бид нэг тэднийг тийм ээ бурхны хүүхдүүд болох нь, огтуд хөвгүүд болох нь бидний үүрэг багт. Исая Иохан 6-гийн 63 дээр юу хэлсэн бэхээр сүнс бол ам өгдөг гэж хэлж байгаа. Махан би бол ашиггүй юм гэж хэлж байгаа. Миний та нарт хэлсэн үгс бол сүнс ба ам билээ гэж хэлж байгаа. Өнөөдөр сүнс юу яадаг? Ариун сүнс яадаг вөхөр хүн бүрт ам өгдөг гэж хэлж байгаа. Харин бидний энэ махан бие бол ямар ч ашиггүй. Өнөөдөр бидний махан биенийхээ бодлоор бодож хийх юм бол энэ бол ямар ч ашиггүй юм гэж хэлж байгаа. Харин бид нар сүнсээр удирдуулж, сүнсээр хөтлүүлж, тийм ээ? Бурхны ажлыг, бурхны хийсэн тэр даатгсан ажлуудыг бид нар хийх нь. Тэр даатгсан хүмүүстэр бид нар очиж үйлчлэх нь энэ бол чухал юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Энэ үйлчлэл бол тэр хүмүүст ам өгдөг үйлчлэл юм а гэдэг зүйлийг хэлсэн байна. Амен. Амен. 2 дугаар Коринт 1:21-ээс 22-ыг харах юм бол Христ дотор бидний та нартай хамт гэж хэлж байгаа. Христ дотор биднийг та нартай хамт баталгаж тосолсон. Тэр бол бурхан мөн гэж. Бас тэр бидний тамгалсан бөгөөд бидний зүрхэнд сүнсийг барьцаа болгон өгсөн гэж хэлж байгаа. Амен. Амен. Өнөөдөр Христ бидний дотор байгаа. Тэгээд тэр Христ өөрийнхөө ариун сүнсийг бидэнд бүр батгаж тийм ээ тослог бидэнд өгсөн байгаа. Өнөөдөр ариун сүнс бол бурхан мөн, тийм ээ. Амен. Бид нар ариун сүнсийг харахтаа бид нар бурханыг харж байгаа. Өнгөрсөн бид нар бүсээ өдөр бид нар ариун сүнсний талаар, бид нар гурвын талаар бид нар ариун сүнсийг харахтаа бид нар бурханыг харах хэрэгтэй. Бид нар ариун сүнсийг харахтаа бид нар Иесус Христийг бид нар харах хэрэгтэй. Амен. Амен. Тэгээ бурхан бидэнд өөрийнхөө хүүхдийг өгсөн багт. Амен. Тийм учраас бүгдөө бурхан болол бидний дотор би дахин үнэхээр давтан хэлмээр. Бурхан хаана байгаа вэ гэхээр ариун сүнс одоо хаана байгаа вэ гэхээр тэр бидний дотор байгаа. Бидний дотор оршин байгаа. Бидний зүрх сэтгэл дотор байгаа. Тэр бол хаасайг оршин байгаа. Өнөөдөр Есүсийн бидэнд өгсөн тэр туслагч хаасайг байгаа. Өнөөдөр тэр туслагч тийм ээ зөвхөн итгэж хүмүүсийн амьдрал байгаа зогсохгүйгээр тийм өнөөдөр бүх хүмүүсийн амьдралд байхыг хүсэж байгаа. Бүх хүмүүсийн амьдралд орохыг хүсэж байгаа. Амен. Амен. Тийм учраас бүгдөө ариун сүнсэнд бүгдөө хөтлөгдөн ариун сүнсээр бид нар удирдуулан ариун сүнсний хий гэсэн ажлуудыг бүгдээ хийж бүгдээ үйлчлцгээе гэж би таньс уриалмаар. Амен. Амен. Өнгөрсөн 7 хоногт бид нар чэйжлэг ишлэл Матай 28-ийн тийм ээ 18-аас 20-ыг өгсөн байгаад. Тэгээ энийг бид нар чэйжлсэн тийм ээ. Одоо бид нар чэйжлэх ишлэл болол Иохан 14:26-г өнгөрсөн 7 хоногт бид нар чэйжлсэн. Энэ 7 хоногт дахин бид нар бас энийг бас чэйжлэх нь аюул чухал байгаа. Харин туслагч буюу миний нэрээр эцгийн минь хүс илгээсэн ариун сүнсийг танд бүх зүйлийг заах бөгөөд танд хэлсэн бүгдийг сануулах болно гэж хэлж байгаа. Энэ бол бидний чэйжлэх ишлэл байгаа. Тэгэхээр бид нар энэ ишлэлийг бид нар хамтдаараа бүгдээр чэйжилж энийгээ бид нар чэйжнийхаа самбарт суулгаж бичих нь маш чухал байгаа. Амен. Амен. Халелуя. За өнгөрс одоо эх 7 хоног чэйжлэг ишлэл болвол 1-р Коринт 3:16 Иохан 1:12 байгаа. Энэ хоёр ишлэлийг бид хэдүүлээ маш сайн чэйжлэе. Амен. Тэгээ бурхны үгийг бүгдээр чэйжнийхаа самбарт суулгая, тий? Өргөж хаач явсан тэр бурхны үгийг боддог, сандаг тийм байцгаая. Амен. Амен. За бүгдээрээ Амен. Тэнгэр залбирал
За бүгдээрээ эхэлснээс заасан гуйлтыг залбирая. Амен. Заасан гуйлт руу. Оо хаалаа. Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дуусгагдав. Таны хаанчлал ирэх болтугай. Таны хаанчлал ирэх болтугай. Хүсэл тань Тэнгэр шигээ газар дээр нийлэх болтугай. өдөр тутмын тасыг энэ өдөр бид өтөнгөөдөө уучлаарай. Бидний өрийг оруулаад өдөр муугаас гэтэлгээс Алдар сүрэн өөр тань. Амен.